오래일찍 떠나던 부엌 아이들 ертөнцөөр
Сыданечинда, цуднарный,
Сюрхейм одот асданил чинда тут нарны иштэнцор тавун айлара тут нарны иштэнцор тавун айлара улэн тэнгэрт бүри датлаза бүлэгри ертэнцор шинжин айлара бүлэгри ертэнцор шинжин айлара бүлэгри ертэнцор шинжин айлара Хилчиг золлон бүвэн айлы Үрэглэх чамайгаан инхэрилэн үлгэр хэлы Үлтэгэр чахан үрмэн Унтах боллоу шу Бүчэн тулай зүдэлэн Тавтай айлара
수르행 어둣 아스다니 친다 두드나르니 유르뜸쏠 대방 아이라라 두드나르니 유르뜸쏠 대방 아이라라 울링
Зүрхийн одод алсуданы чинда зүд нарны ертөнцөөр таван айлара зүд нарны ертөнцөөр таван айлара үлэн тэнгэрт буридатлаза бүлэгрий ертөнцөөр шинжин айлара бүлэгрий ертөнцөөр шинжин айлара бүлэгрий ертөнцөөр шинжин айлара Дэлэн бүвэн айлы Үрэглэх чамайгаан инхэрилэн үлгэр хэлэ Үлтэгэр чахан үрмэн Унтах болоу шу Бүчэн тулайн зүдэлэн Тавтан арсоорэ Дэлэн бүвэн айлы Үрэлэх чамайгаан инхэрилэн үлгэр хэлэ Хонгор жахан бүрмэн Унтах болоу шу Хайртай бүхнэ зүдэлэн Тавтай нар сора
сүрхэн одод алсуданы чинда зүд нарны ертөнцөөр тавтай айлаараа
Зүрхэн одод алсыданы чинда зүд нарны ертөнцөөр тайван айлара зүд нарны ертөнцөөр тайван айлара үлэн
surhing odot asdanichin da tudnarni irtanzor tavang aylara tudnarni irtanzor tavang aylara uling тэнгэрт бүрий дадлаа бүлэгэрий ертөнцөөр шинжин айлаараа бүлэгэрий ертөнцөөр шинжин айлаараа бүлэгэрий ертөнцөөр шинжин айлаараа